زن سبورينغ تشانل ريت ستريمي Por extremo ouro, se tiver close. Pode ser nada. За энэ тоглоом нь болохоор 100 тоглоо заа юм. Арай. Би болохоор одоо ингээд левел нэгтэй ч анавцгаа байхгүй. Левел нь ингээд тоглохоор янз бүрийн нэмэлт юмнууд авч ордог. Гэхдээ бид юм аахгүй. Нэг левелтэй ч анавч шүү. Одоо тэгээд хойлоо ярангаа дөрөв үнийг цааш нараа. Дөрөв тулаад. Аа. Тэгээд бид нар генератор засан заяа. Тэгээд ер нь бол надаас цухтаад генератор засаад цухтна. Тэгээд би ер нь бол цухталахгүй байх. Нашаад тоталхгүй. Аа, NB. Эмми хамгийн хайртай дүр шүү. The Stranger Things гэдэг кино үзлээ. Юу үзлээ? Stranger Things гэдэг кино. Та. Нэг их тусаад байна. Тэрэгт сав. Ятгаад чанаа тэр чи юм бичсэн юм байсай. Ягаад палет онгачиж байгаа юм бэл? Ингээд энэ улаан юм харагдчихвэ. Энэ нь болохоор мөр цай юм. Хүний мөр. Иши явсан байна. Иши. Улаан юм харагдсан хүний мөр үү? Аа. Хүний мөр явсан байна гэдэг.
За тэр гинэтер тэр хүн байсан юм байна. Тэгээд сайн дуусчлаа. Хаан нам тэр байгаа уламж байх тусч бас хүн байсны тохой юу? Аха. Ой, нүгэр гүсэн байна гэсэн. Наа тэнхтүүлс гэж энэ аа тэнхтүүлчлээ. Би тэнхтчлээ үгүй. Эй, энд нэг хүн. Аа. Хачч юм. Аа, энд байна. Эхлээд тэнд буруу гадарлаг байна. Ялцчих. Алтсан гоо. Йоо, энэ дээрээс генератор. Тэр яар хурдансаж чинээ. Яна миний хараач хөтэй одоо. Аа? Уу. Мэ би чиний батлыг уншсан хонгорон дүнд. Та дүүжлүүр дээр авчиж хойлоо. Бүүнэр ярьж байгаа юм. Хачиж өвш. Энэ байгаад та. Даалгавар дээр юм уу? Алтагүй. Ницсад усчил. Айгу хурдан засаж байна оо. Маа. Чинь бас бид нарт тэгээд өөрийгөө эмчилнэ, намайг ямар нэгэн байдлаар тэнийг байдалд оруулна. Тэгэл засаад аврахгүй юм байна та.
Би энэ хоёр модны голоо гарчгүй юм байна гэж. Хэрэгтэй юм уу таа? Дөрвөл аймаг дуу шүү дээ. Ерөнхийдөө тэр 3 хүний батлаас 2 таны дөжлөрийн зэрэгтэй байгааз дэгэний тэрний хажуу талд улаан аймаг гүйж байгаа штэ. Тэр цаг дуу тэр дуусгад ер нь бол хүн заяа. Сайн. Дөрүүлэн ингэ алдчих шиг боллоо. Нэг цохиод, хоёр цохиод ундаг байхгүй юу ер нь. Нэг цохиулчаар ингээд нэг цохиулсан. Тэгээд олон гэдэг ялтчлаа шүү дээ амар хурдан. Тэгээд ингээд эднэсийг авна шүү дээ. Тэгээд нөө өгчөлдөг багхгүй. Надад байгаа нь болохоор юм. Ингээд хаваад ингээд хаваад дүрчгэл левел нэхэж байгаа левел 10 гээд тэг хүн болгоо ингээд өөр юм гэсэн чадвартай. Юу болохоор чирэлгээд энийг Жуэн Ромеро гээд энэ мэхтэйг энэ Клаудиц гээд энэ мэхтэйг ер нь гээлийн тулгцсан баг. Тэг үргэцсэн. Тохор энэ хэмминг гэдэг юм хэрэг хэрэг байгаа. Энэгээр нэг даалгавар биелүүлчихнэ. Энэ залуугаар 120 секунд буюу 2 минут хөөцөлдөх ёстой. Сая би чамаг энийг чи чаг нөгөө ярьж байгаа чи сонссоохгүй стример шууд ярьж байгаа гэсэн нинэ түрээд яг ундаага ноутбук руугаа цацгаж байна
Яр зург тарсан байна. Биш ер нь нэг дөрвөл найзтайгаа нэлээд чон танигдуулах айгүй гоё. Ер нь бол хажуу талаасаа харж байна. А уу. Би гаргацсан. Зам багц. Ямар шигнийхаа линк нь Apple Computer-д явуулчих. Аха. Мм. Босон чи мэт ямар удаа хайгдаа. Хүм тань туулаа олцсон чи мэт аяга удаа хайлтаадах юм. Пүрөө стримс пүрөө ярихгүй шууд наад галчиж байгаа манай даа тэгээд Дэшо би яг отан нэг харалцууж байгаа яаж байгаа гэж харалцах вэ
Сантер нэг юм гүнжи зэрхэндээ өргөлж хайрлах болон би заяа тавлан гаж чадлаа хаалхаа э Чэгмэт тогмэт хоёр жимсэн таанд явж мэдгэл тоочдаг юм бол доо жаад орд түгээр болчихжээ э но чинь мэдэн чи манай гэрээ санаа мэдэн чи өдрөн гурван хоол иддэг ч энэс айгүй баг иддэг энэ хүүхдээс баг иддэг өдрөн гурван иддэг ч би чамаас баг иддэг гэсэн юусан юусан за баг л нэр олдтук юм байна. Цач юм л. Сайн. Кэнья нэг юм шиг юу юм шиг. Онлайн байгаа юм шиг. Кихрээс хэлнэ. Кихрээс даалгавар тас болж даалгавар тус энийг хатагтай корона гинэ түрүүний киллер чи айгу үсэрж исэн штэ энэ болохоор бүүлждэг бүүлжиж тахал энэ миний хамгийн анхны хэлэв шүү. Харж байна шээ. Одоо ингээд янз бүрийн нэмэлт юм аваад ордог байхгүй юу? Биштэй.
100. Намаг барьж өгч байгаа мэт нэр биш. Энэ доор нэг бичиг гарч байгаа шүү дээ. Тэр нь хаяа нго киллерийнхэн нэрийг бичиж өгчдөг байхгүй. Киллер нь энд байгаа шүү. Ийм төрхтэй юм байна шүү. Маш ингээд вирус халтаадаг. Генератор төрөний унагаадсан палат энэ төрх юм руу буулж штэ. Тэгэхээр энэ хөрсөн халдвар авдаг. Тэг бүрэн халдвар авчвал өөрийгөө эмчилж болохоо байна. Тэгээд өөрийг I'm your хатгата корона. Ханиадны шинж тэмдэг илэрнэ гэж амар. Урт чинь байсан юм аа. Хашаа надад бүлгээ авчихтаа гэсэн. Ваад. Энэ ятгаар л та. Энэ архан хүүхэн байна. Тэр чамруу би бүлччих нь аа. Харж байна уу? Ингээд цохны тавцан хөтөлөв бүлччихэр. Энд хүрсэн хүн халтур авна. Дөрвөн хүмүүс тал бүрдсэн байгаа чарах юм. Ер нь бол гүйж ахт анзаарах. Тэнд хүн бай. Тэрэгт сатах. Тогтоод харах юм бол анзаардах нь шүү дээ. Харуулах. Энийг засчихсан байна. Нөө хүнээ сулалч л. Тэнд гүйж юм. Мач. Татарч. Ингээд талдуур. Би надад ч юм даахгүй. Нэг нь зогсож би нэг жаваад доош орлоо. Наасан хоо болчихсон. Хаалга нэг юм аа. Хаалга дээр тогтсон. Тэрийг ч сатах яачих. Ингээд бүр цаад
Энийг энэ радиого. Ер нь бол нэг заснаас нэг хэдэн үе багасах нь гэсэн. Гүүж гараагүй лсэн да. Шүүгэн дотор орж байна. Үнийг ишүүлчих нь оо. Харин үцэг үү. Энийг доош аваад орж явах хооронд нэг аварчна гэдэг. Энэ үхсэ. Яг хамгийн дотлог нь улаан хэрэгс гаралч мэт юм учиртай юм. Цохолцсон гэсэн. Энэ дүүжлээ үгүй байна. Энэ чичлээ шүү дээ. Энэ чичлээ. Энэ тэнд явчихсан. Мач на тонга чинь чамаа биш наа олзал таараа тэрний араар гараа явсан тэрний засчих ий ингэ өвчин аа ийш гараа өвчсөн ба мач үстэй явж байгаа ч одоо яа нэг зүйл хэлсэн юм шиг таньд юу ч сай
Яг үнэ аваад одоо тэр ингээд зүгэж унгаа. Удаа яард тав. Үнэ жирэв штт. Үндэ байх тарилттэй. Буруу хилдэг юм яав. Одоо тэнц хоо мэрчэн. Нишинсэн. Тэр чиний тест. Тэрийг засаж байгаа л дээ. Хачаасан. Хача олчлоо. Энэнгээр хүн гарч зогдох боломжтой. Бо бир энэ ч нэцгэлттэй болсон. Нэгээр болохоор хордуулахгүй шууд бүцгэж болдог. Нэр ямар ятгаад байна? Нэг юм уучлаач. Ирсэндээ шинж авсан хүүхэр харагддаг. Өөрөөр яваад өгч юм уу?
Тэгээд наширч. Харин барьцуу. Баяртай. За тийм ээ. Game over, тийм ээ, би чадсан. Хоёлаа чадсан. Хоёул хамт олох уу? Хэлрээ дундаас хамгийн хөөрхөн нээн. Хамгийн хөөрхөн нээн. Миний хамгийн дургүй хэлрээ. Эхлэн. Дэспер болоксон жирэвштэй. Жаач, дос. Баяртай.